Эзний өдрийн мэнд хүргэе. Сайхан амарцгаасан уу? Сайхан амарсан уу? Аамен. Баярлалаа. Хажуудч ши хардаа. Хажуудч хүмүүс сайхан амарч уу? Сайхан амарсан царай байна уу? Шүн нойргоо хонсон царай байна уу? За та эзний өрөө ороход бэлэн байна уу? Аамен. За хамтаа тунгалцгаая. Тэгээд та нүдэн найд намайг дагаад тунгаглан залбираарай. Их эзэн минь ээ. Яг одоо би таны чуулганд ирж байна. Таны амьд үг. Таны үнэн үг надад илчлэгдэх болтугай. Тийхүү намайг өөрчлөх болтугай. Есүсийн нэрээр. Амен. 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 За. Бүгд хамтаа 1-р Самуэль номын 16 дугаар бүлгийг нэ. 1-р Самуэль 16 дугаар бүлэг. 1-ээс 13 дугаар ишлэл. За би та бүхэнд уншаад өгье. Та гаргасан бол хамтдаа хараарай. 1-р Самуэль 16-гийн 1-ээс 13. Эзэн Самуэльд Израилийн хаан байхыг нь болиулж миний үл хэрэгссэн Саулын хойноос хэдий ботал гашуудах юм бэ? Эвэртэй тос дүүргэн явагтун. Би чамайг Бэтлехемийн хүн Есү рүү илгээе. Учир нь түүний хөвгүүдийн дундаас өөртөө би хааныг харан сонгосон билээ гэв. Харин Самуэль би яаж явах вэ? Саул үүнийг сонсвол намайг алах болно гэв. Эзэн айлдахдаа чи охин бэрөө авч эзэнт тахихаар ирлээ гэж хэлэхтэн. Нядлах тахилын ёслолд Есийг өргөхтэн. Чиний юу хийхийг би чам зааж өгнө. Миний нэрлэх хүнд чи тос цутгахтун гэв. Ийхүү эзний айлдсныг Самуэль үлдэж Бэтлехем рүү ирвэ. Хотын ахмадууд түүнийг угтахаар цочирд нь дагжсаар гарч ирээд. Та амар тайван ирвүү гэв. Самуэль амар тайваа. Би эзэн тахил өргөхөөр ирлээ. Биеэ ариусгах нь надтай хамт нядлах тахил өргөхөөр ирэгтэн хэмэв. Тэр мөн Есү болон түүний хөвгүүдийг ариусган тэднийг нядлах тахил өргөхөд өрөв. Тэднийг орж ирэхэд Самуэль Илиабыг хараад үнэхээр эзний тусалсан хүн өөрийнх нь өмнө байна гэж бодов. Гэвч эзэн Самуэльд айлдан түүний гаднах байдлыг болон нурууных нь өндрийг буухаар би түүнийг нь үл хэрэгсэв. Учир нь бурхан мөхс нэгэнтэй адил хүний гаднах төрхийг хардаггүй. Эзэн зүрхийг нь хардаг гэв. Тэгэхэд Есү Абинадабыг дуудан Самуэлийн урдуур явуулав. Самуэль эзэн энэ хүнийг ч мөн сонгоогүй байна гэж хэлв. Эзэн энэ хүнийг ч сонгоогүй байна гэж хэлвэ. Дараа нь Есү Шаммаг урдуур нь явуулсан боловч Самуэль эзэн энэ хүнийг ч мөн сонгоогүй байна гэж хэлв. Ийхүү Есү 7 хүүгүнээ Самуэлийн урдуур явуулсан боловч Самуэль Есүд эзэн эднийг сонгоогүй гэж хэлвэ. Самуэль Есүд хөвгүүд чинь бүгдээрээ энд байна уу гэхэд Есү отхон хөвгүүн минь үлдсэн. Тэр хоноо хариулж байгаа л да гэв. Тэгэхэд Самуэль Есүд хүн илгээж тэр хүүгүүнийг авчрахтун. Тэр хүүгүүнийг энд иртэл бид суухгүй гэж хэлв. Есү хүн явуулж түүнийг авчруулв. Тэр бусдыгаа бодвол улаа бутарсан сайхан нүдтэй, сайхан төрхтэй хүүгэн байв. Эзэн айлдахдаа босож түүнийг тослохтун. Энэ тэр хүн мөн гэв. Тэгэхэд Самуэль тос дүүргэсэн эврээ авч ах нарын дунд түүнийг тослов. Тэр өдрөөс ирлэн эзний сүнс Давидын дээр бов. Самуэль босож Рама руу явлаа гэж хэлсэн. Амен. За бид энэ түүхийг бүгдээрээ сайн мэднэ те. За эзэн Давидыг хаанаар тосолж томилж байгаа энэ түүх. За сонирхолтой нь яг Саул яагаад хаан байхаа болчихоо гэдэг. Саулын замналыг бид нар харах юм бол Саул бол Израилийн хамгийн анхны хаан. Тухайн цаг үедээ бүх ард түмнийхээ дундаас одоо бүх ирчүүдийн дундаас тохоо өндөр, толгоо өндөр, тийм том биштэй, хүчрэхэг, сайхан залуу байсан Саул. Тэгээ Саулыг харсан хүн болгон Израиль даяар ер нь бол биширчсэн те. Үнэхээр л өстой хаан байхаас аргагүй сайхан залуу байна гэл. Тэгээ хаан болол Саул чинь тэрүүгээр ч нэг баруун солоогүй дайн хийгээл тэрүүгээр нэг хүм одоо те дайснуудаа устгаал ялаал. Тэнгүүд нөгөө ард түмэн тэрийг харчаал өстой нэрээ аргагүй л өстой манай хаан мөн байна да гэл. Яалтчгүй бидний хүсэдсэн хаан мөн байна гэл. Гэтэл юу болсон бэ гэсэн чинь яг энэ 10 одоо яг энэ үйл явдлын өмнө 13 дугаар бүлгээс эхлээд 13 дугаар бүлгийн 14 дугаар ишлэлээс харахаар ер нь бол эзэн Самуэльээр дамжуул Саул нэг үгийг хэлсэн. Би чамаас хаан ширэг авна гэж. Би чамаас хаан ширэг авна. Тэгээ 15 дугаар бүлгээс харах юм бол чиний дээр миний сүнс байхаа болно гэж.
Би чамаас өөрийнхөө оршихуйг авлаа гэж. Саулд тэгж хэлсэн. Өнөөдөр бүгдээ хамтдаа эзэн зүрхийг хардаг гэдэг сэдвэрээс нэг өглөж авцгаая. Эзэн зүрхийг хардаг. Бид нар маш олон удаа амьдралынхаа өдөр тутам үйл явдал дундаа хин нэгэн хүнд харагдах, хэсэг бүлэг хүмүүст хүлээн зөвшөөрөгдөх, амьдралынхаа баталгааг баталгаатай болгохын тулд бусдад өөрийгөө баталж харуулах маш олон шийдвэрүүдийг, сонголтуудыг хийж амьдардаг. Бид нар гадаа төрхөндөө анхаардаг, бие авчих байдалд анхаардаг, үг хэлэндээ анхаардаг, юу өмсөх вэ гэдэгт анхаардаг, хинтээ уулзах вэ гэдэгт анхаардаг, ямар машин унах уу, ямар гутал өмсөх үү, машинаа сайжруулах уу, яах уу гэд гадаад байдалтай маш их анхаарал хандуулдаг. Энэ ч угаасаа хүний ёс, тийм үү? Хүний өөрийнх нь хэрэгцээ. Тэгвэл би танаас нэг асуулт асууя. Та яг тийм луга адил та эзэнт таалагдахыг хичээдэг үү? Та бусдад таалагдаж, бусдад хүлээн зөвшөөрөгдөж, бусдад өөрийгөө батлах гэж хичээдэг шиг та эзэнт таалагдах гэж хичээдэг үү? Эзний тааллыг олох гэж хичээдэг үү гэж. Саул Израилийн хамгийн анхны хаан болоход сүрдүүлэнтэй болсон боловч тэр хаан болсныхаа дараа нэг зүйлийг буруу хийсэн. Тэр нь юу хийсэн бэ гэхээр Бурхны хаант улсыг байгуулъя гэж тэр зориог. Харин тэр өөрийнхөө хаант улсыг байгуулах гэж хичээсэн. Түүний байлдан дагуулт зөвхөн өөрт л нэр алдар авчирч ивэл, зөвхөн өөрт л ашиг авчирч ивэл тэр баяртай байгаа гэсэн. Харин тэр байлдан дагуултаараа, ялалтуудаараа Бурхны нэрийг алдаршуулъя, Бурхны хаанчлалыг, Бурхны хаант улсыг барьж байгуулъя гэж бодоагүй. Тэмч учраас эзэн Саулыг хэрэгсгэ болсон. Чи миний үг тушаалыг дагаагүй учраас би чамаас хаанчлалаа авч гинэ гэж. Ингээд Самуэлоор дамжуулаад хэлсэн мөн. Израильчууд хамгийн хааныг хүсэхдээ Бурхны хүсэл тааллын дагуу хааныг хүсээгүй. Бид нар Израильчуудын түүхийг мэдэн шүү дээ. Израильчууд Египтийн болж 400 жил дарлагдсан тийм. 400 жил дарлагдчих байхдаа тэдэнд хаан байгаагүй. Тэднийг удирчсан хүн байгаагүй. Тэдний тэр 400 жилийн боолчлоос гарахад, цөллөгөөс гарахад бас хаан байгаагүй. Египтэд 10 гамшиг болоход тэдэнд хаан байгаагүй. Улаан тэнгисийг яраад улаан тэнгисээр 2 сая орчим хүн гаталж байгаа тэнцээ хаан байгаагүй. Улаан тэнгисийн цаана гараад Египтийн боолчлоос, Египтийн дарангуулаас чөлөөлөгдснийхээ дараа тэд нэр эзэнд ард түмнэрээ хандаа анхны удаа магтаалаа өргөж явахдаа тэдэнд хаан байгаагүй. Тэд цөл дундуур 40 жил явж байхдаа өдөр нь үүлэн баган, шөнө нь галан багнаар хучуулж маана бүдэн шуугаар гайхамшигар хооллуулж явахдаа тэдэнд хаан байгаагүй. Тэр ч байтугай тэд Канаан нутг руу орохдоо Йордан голыг гатлаад Ирихог эзэлж явахад тэдэнд хаан байгаагүй. Ирихог 7 өдөр 7 шөнө тойроод тэд нэр явж байхдаа тэдэнд хаан байгаагүй. Харин тэдэнд юу байсан бэ? Эзний оршихуй байсан юм. Эзний оршихуй тэдэнд хамт байсан. Тэд Канаан нутгийг эзэлснийхээ дараа харин нэг зүйлийг харсан мөн. Эргэн тойрныхоо үндэстнүүдийг харсан. Эргэн тойрныхоо үндэстнүүдийг харч бүгдээрээ хаантай байгаадсан. Ганцхан Израиль хаан байх байгаадсан. Тэгээд тэд шүүгчдийн цаг үед тэд хизээж хаан хийж байгаагүйгээр Самуэлээс хаан гэсэн тий хаан ихэд одоо бидэнд хаан гаргаж өгөө. Энэ үндэстнүүдийг харал та. Эдгээр чинь хаантай байгаад шүү дээ. Эдгэртэй адилхан бид нар хаантай болъё л доо. Тэгээ Самуэль ууралдаг тий. Тэгээ бурхан руу ирээ. Бурхан минь ээ. Энэ ард түмэн чи одоо бүр намайг бүр байр суулгахаа боллоо. Хаан ихэд энэ одоо яах юм бэ? Намайг эсэргүүцээд байна. Миний үгийг даахгүй гэдэг шүү дээ. Тэгээ бурхан Самуэль нэг үг хэлдэг тий. Наад бол чи чамааг эсэргүүцээгээ. Намайг эсэргүүцэж байгаа маа гэж. Хаантаа болъё гэж байгаараа чамааг үгүйсгээгүй харин намааг үгүйсгэж байгаа маа. Өөрөөр хэлбэл тэр олон зуун жилийн турш Израильчууд хаангүйгээр эзний оршуугаар удирдуулж явснаа мартсан. Тэр цагаас эхлээд тэдэнд юу хэрэгтэй болсон бэ гэхээр тэд гадаад байдал дээр анхаарал хандуулж гэлсэн. Хаантай байж харагдъя гэж утсан. Бусад хүмүүс бүгдээрээ хаантай байгаад бид нар ч гэсэн хаантай болъё гэж зүтгэж эхэлсэн. Ингээд үүнийхэн дагуу Саулыг хаан болгож байгаа. Ингээд Саулыг хаан болоход бурхан маш тодорхой хэлдэг. Та нар хаан хүссэн учраас тэр хаан та нарт бас юу хийхийг би та нарт хэлж өгье гэдэг. Тэр хаан татвар нэмнэ, татвар аавна. Та нарын хүс хөдөлмөрийг өөрийнхөө төлөө ашиглана. Та нар тэр хааныхаа төлөө бүх хүчээ зориулна. Та нар зовно шүү гэдгийг анхааруулсан. Ингээд хамгийн анхны хаан Саулыг гаргаж ирсэн чинь бүгдээрээ л Саулыг шагшин магтаал. Ямар мундаг юм. Саул шиг өстой гоо сайхан янзын сайхан залуу хаалга. Энэ үнэхээр л өстой супер баатар байна гэл. Нөгөөх нь ч өстой тэрэндээ ингээл өстой үнэн лаг байсан те ингээл тулаан болгон дор ингээл ялгаал байсан. Тэгсэн Саул
маш олон алдаа гаргасан юм. Бидний хамгийн тод мэддэг хоёр алдаа байна. Тэрний юу гэхээр Саул хизээж өргөж болохгүй тэр өргөлийг өөрөө бие дааж өргөсөн. Уг нь бол тэрийг дахилж хийх хэрэгтэй. Самуэль хийх хэрэгтэй. Өөрөөр Бурхны тогтоосон тэр тогтолцоо, Бурхны тогтоосон хим хэмжээг Саул би хаан учраас би юу ч хийсэн яад ингэж хандаад иш үзүүлэгч те одоо тэр тахилчин хийх ёстой үргийг өөр дээр аваад тахил өргөцсөн. Тулаанд орохын өмнө Израильчууд заавал эзний өмнө тахил өргөж эзнээс те одоо тэр хүч чадлыг гуйж тэр тулаанд эзний хүч чадал бидэнтэй хамт байж ялахд туслах болтгой гэдэг тэр зорилгоор тахил өргөдөг гэсэн. Гэтэл нэг тулаан дээр филистчүүдэд тулдах тулаан дээр тэр чинь хүчний хувьд харьцангуй ингээд ялгаатай Саул 3,000 зэрэгтэй нөгөө филистчүүд нь 20,000 морц зэрэгтэй. Тэгээд Самуэль ирж заавал тахил өргөх хэрэгтэй байгаад идэг. Гэтэл Самуэль ирдэггүй. Ирнэ гэсэн ирдэггүй. Тэгэхээр Саул тэнцээ твж за тэгвэл юу аваад тэр хонь хургаа аваад би тахил өргөх чигээд тэнцээ тахил өргөөд тэгээд асуудалд орчих. Ямар асуудалд орсон бэ гэхээр Бурхны тогтоосон хим хэмжээг Саул өөрөө зөрчсөн. Хийх ёсгүй зүйл хийсэн. Түүнийг хийхэд юу өргөсөн бэ гэхээр би хаан учраас хийж болно гэдэг бардам байдал өргөсөн. Надад бүх эрх мэдэл байгаа учраас би хийж болно гэж. Эзний урдуур орсон. Ингээд чи ёр юм уу гэлээ гэж. Чи эзэн тушаас нэг төртлөө гэж. Дараа нь Саул дахиад нэг асуудал төрсөн. Амалекчуудтай байлцсан. Амалекчуудтай байлцахад эзэн маш тодорхой хэлсэн. За наа амалекчуудад чи бүгдийг нь устгаарай. Яагаад гэвэл танаа эцэг өвгдий чинь цөлд явж байхад наад бол чинь цэрэггүй байхад хажуунаас нь дараад хүүхэд хөгшдгөө бүгдийг шатсан шүү. Наа ч юм бол ёр юм үндэстэн шүү. Наад бол бүгдийг нь устгаарай гэд. Амалекчууд тийм заавар өгөөд байлдуулдаг тийм үү? Тэгээ байлдуулсан чинь амалекчуудыг бүр өршөөгөөд, хааныг өршөөгөөд тэнцээ бүр мал адгуусын үлдээгээд бурхан маш тодорхой тэнцээс тэднээс юу ч битгий яв. Бүгдийг нь устгах гэж хэлсэн. Наад чи ёр юм үндэстэн шүү. Тэгсэн чинь Саул яасан бэ гэхээр тэнцээ тарган те одоо тарга тиверсайтай тэр малуудын үлдээгээд, эд баялгуудын үлдээгээд, хааныг өршөөгөөд одоо юу болж байна? Эзэн надад юу тушаахаа надад хамаагүй. Харин би юу хүсэж байгааг хийнэ. Юу таалагдж байгааг би хийнэ. Саул Бурхны хаанчлыг байгуулъя гэж бодог. Харин өөрийнхөө хаанчлыг байгуулъя гэж зүтгэжсэн. Ингээд түүний хаанчлал яг нэг мөр тий одоо энэ цагаас хойш би чамаас хаанчлал авна гэж Бурхан шийдсэн. Яг гэвэл чи миний үг тушаалаар явсангүй. Өнөөдрийн энэ түүхээр дамжуулаад Давидыг тосолж байгаа энэ түүхээр дамжуулаад бүгдээрээ зүрх сэтгэлээрээ эзэн таалагдахын төлөө сурцгаая. Зүрхээрээ эзэн таалагдахын төлөө сурцгаая. Хамгийн нэгдүгээр 1-3 дугаар ишлээс харах юм бол бид нар юу сурах ёстой юм бэ гэвэл миний зүрх эзний өмнө цэвэр байхын тулд, миний зүрх эзний өмнө зүв байхын тулд, миний зүрх эзний өмнө эрүүл байхын тулд би юу сурах ёстой вэ гэвэл хүнээс биш эзнээс имэж сурах хэрэгтэй. Хүнээс биш эзнээс имэж сурах хэрэгтэй. 1-3 дугаар ишлэлээр маш тодорхой хэлсэн. Бурхан Самуэльд хандаад те за одоо чи наа Саулыг болоо. Наа Саулыг чинь би аль хэдийн хэрэгсгээ болцсон. Наа чи үг тушаалаад даггаа болоод те өөрөө бардам наад өөрийгөө бурхан болгоод өөрийгөө алдаршуулаа. Наа чи бүр болохоо хэлсэн учраас би Саулаас чинь өөрийнхөө оршууг авцсан. Одоо чи нэгэнд би хэрэгсгээ болцсон байгаа тэр Саулын яраас одоо гашуудхаа болоо. Харин би өөрийнхөө хүнийг босгоцсон байгаа. Чи тийш очиод тослоод тах. Бэтлехэм рүү яваад тэр Есигийн хүүгүүдээс очиод нэг хүүгийг би сонгосон байгаа. Тинчээ очиод хааныг томлоод тах гэдгийгсэн. Самуэль чи өөрөө тэр Израиль даяараа бүр алдартай юм байхгүй бүр. Хаанаас ч баг алдартай. Одоо Бэтлехэм рүү ороод ирэнгүүт бид нар харж байгаас ингээ бүх нөгөө ахмадууд нь тэнцээ ингээ дагжин чичирч байгаа байхгүй. Самуэлээс дагжин чичирч байгаа. Ягаад гэвэл хамгийн алдартай иш үзүүлэгч. Хамгийн алдартай Бурхны хүн. Самуэлийг бүгд мэдчихсэн тий. Бүр хар багаас нь балчир наснаас нь Бурхан дуудсан гэдгийг бүгд мэдчихсэн. Тийм учраас Самуэль бол гарцаагүй эзний хүн байхгүй. Хэрвээ Самуэль ямар нэгэн газар орох юм бол тэнд байгаа бүх хүмүүс тэнцээ байгаа алдартай байна уу, алдаргүй байна уу, хамгийн том эрх мэдэлтэй баян байна уу, чинэлгүй бүх хүмүүс Самуэлийн урд зүгээр л ингээд дагжин чиширдэг гэсэн. Яг гэвэл эзний хүн гिचлээ. Яг тим байр суурьтай, тим одоо нөлөө бүхий хүнд Бурхан тий. За, чи Бэтлехэм рүү яв. Би Саулыг хэрэгсгүй байсан. Одоо тэнцэнээс нэг хүүг сонгоцсон байгаа. Чи шавууд томилоод гэсэн чинь Самуэлийн хариулт айгүй сонин. Болио л. Саул сонсчод одоо галуулна гэсэн. Тэг төсөөлөе те бүгдээрээ. Өөрөөр хэлбэл яагаад Бурхны хэлж байгаа үгнээс давж хин нэгэн хүнээс имэх болов, айх болов. Саул намайг тийш явж байгааг сонсчих юм бол намайг алчнаа гэж хэлсэн. 1-3 дугаар ишлэлээр. Тэгэхээр эзний өмнө бидний зүрх сэтгэл эрүүл, цэвэр,
зөв байхын тулд хамгийн эхлээд бид яг хинээс имэх вэ гэдгийг мэддэг байх хэрэгтэй. Хинээс имэх вэ? Хинээс имэх вэ? Хинээс айх вэ? Тэгээ би та бүхнийг уриалж байна. Бүгдээрээ эхлээд эзнээс имэж сурцгаая. Эзнээс имэж сурцгаая. Хүнээс биш, эзнээс имэж сурцгаая. Хүнээс айх биш. Сургаалт төгс номдэр хэлсэн шүү дээ, маш тодорхой. Сургаалт төгс 29:25 дээр хүнээс айх айдас бол занг юм аа. Харин эзэнд итгэдэг нь эсэн мэд байна гэж хэлсэн. Номлогч 3:14 дээр ч гэсэн хэлсэн. Бурхны хийсэн болгон үрд мөнхөд үлддгийг би мэдлээ. Түүнд нь нэмэх буюу түүнээс нь хасах юу ч байхгүй ч. Бурхан ийхүү үлддэг учраас хүмүүс түүнээс имэх учиртай юм аа гэж хэлсэн. Мика 6:9 ч гэсэн хэлсэн байна. Эзний дуу хоолой хотыг дуудав. Таны нэрээс имэх нь саруул ухаан билээ. Сонсогдсон хот дох овог хийгээд чуулгана гэж хэлсэн. Ингээ Матай номдор эзэн Есүс Христ гэсэн өөрөө маш тодорхой хэлсэн юм. Иймд тэднээс бүү илчлэгдэхгүй байхаар далдлагдсан, мэддэхгүй байхаар нууцлагдсан юм гэж огт үгүй билээ. Харанхуйд та нарт юу хэлснийг минь гэрэлт яар, чихэнд чинь шивснийг минь дээвэр дээр тунхагл. Мах бодийг хөнөөч, сэтгэлийг хөнөөж үлч чадах хүнээс бүү. Харин мах бод болоод сэтгэлийг хоёуланг нь там тусгаж чадах түүнээсэ айхтун. Хоёр бор шувууг задгаа зоосоор худалдаг бусуу. Эцгийн чинь зөвшөөрлгүйгээр тэдний нэгэн ч газар тунахгүй. Та нарын толгойд ирэх ширхэг ус чинь хүртэл тоологдсон. Тиймээс бүү. Та нар олон бор шуунаас ирэх мөнтэй. Тиймээс хүмүүсийн өмнө намайг хүлээн зөвшөөрч хүн бүрийг би тэнгэр дэх эцгийнхээ өмнө мөн хүлээн зөвшөөрнө. Харин хүмүүсийн өмнө намайг үгүйсгсэн хэнийг ч болов би тэнгэр дэх эцгийнхээ өмнө үгүйсгэнэ гэж хэлсэн. Амен. Өөрөөр хэлбэл юу гэхээр бидний зүрх сэтгэл хин нэгэн хүнээс айсантай бурханд дуулуургүй байхыг сонгож гинэ үү гэж. Хин нэгэн хүнээс хамааралтай байхын тулд бурханд дуулуургүй байхыг сонгож гинэ үү? Бурхны өмнө зөв бусыг хийхэд хүрэж гинэ үү? Би хин нэгэн хүнд бусдад би өөрийгөө батлахын тулд бурхны өмнө хэн байх надад хамаагүй гэж ашиглаж гинэ үү гэж. Яг л Саул шиг тий. Эсвэл Самуэль шиг. За болио байл. Тэр Саул намайг мэдчих юм бол алаа иччихтэй. Тэр агуу хүн. Тэр эзний хүн. Тэр сүнсээр өдөрдүүлдэг хүн. Хүртэл хүнээс айж байгаа. Тэгэхээр та бидний зүрх сэтгэл эзний өмнө таалагдсан байхын тулд хамгийн эхлээд бид эзнээсээ имэж сурах хэрэгтэй байна. Дотоод хүнийхээ хувьд эзнээс имэж сурах хэрэгтэй. Бидний энэ амьдрал дээр айлгаж байгаа маш олон зүйл байгаа шүү дээ. Өвчин байна. Эд баялаг байна, санхүүгийн асуудал байна, харилцаанууд байна. Бүтлгүүтлүүд байна. Бид нар маш олон зүйлээс айдаг үстэй. А гэхдээ би яг эзнээс яг тэдгээр зүйлсээс имээдэг шиг эзнээс имэж байгаа юу? Эсвэл эзэн рүү хандахдаа дандаа л те миний энэ асуудлыг шийдэж өгөөд гэсэн зорилгын улмаас би эзэнд найдаж байгаа юу? Энэ маш том ялгаатай хоёр ойлголт. Ихэнхдээ л бид нар энэ асуудлыг шийдэхин төлөө эзэнд би найдмаар байгаа байхгүй. Харин бурхан надаас юу хүсэж байна гэхээр танаас юу хүсэж байна гэхээр үгүй над асуудлаа шийдэхээс өмнө эхлээд чи өөрөө зүрх сэтгэлээрээ надтай холбогдох хэрэгтэй байна гэж. Чиний зүрхийг чинь би таалах хэрэгтэй байна. Чиний зүрх чинь миний өмнө эзнийхээ өмнө зөв байх хэрэгтэй байна гэж. Амен. Монголчууд бид нар ингэж ярьдаг те. Бид нар хүүхдүүдийн биеийг төрүүлэхээс сэтгэлийг нь төрүүлж чадаагүй гэж. Бид нар мэдээж хүүхд өсөөд өсөөд том болоод ирэхээр хүүхдтэй ингээд яг багтаа байсан тэр унган зам чанар нь унган тэр аава ээжээ гэжсэн сэтгэл нь ингээд алсард юм байна гэж бид нар мэднэ шүү дээ. Яг бодож исэн шиг бас биш юм байна. Хүүхдүүд маань ингээд том болоод яг л аав ээж нь тийм байгаасаа гэж хүсэнгүүт бас тийм биш байд юм байна гэж мэднэ шүү дээ. Гэтэ тэрийг харахтаа заримдаа бид нар уран бонгордог тийм. Биеийг нь төрүүлсэн болохоос сэтгэлийг нь төрөөлөөгүй юм байна да гэдгийг хүлээмжшүрдэг. Яг л үүнтэй адилхан бурхан та биднээс сэтгэлээрээ зүрхээрээ холбогдооч гэж хэлж байгаа. Хүмүүс бид нар сул дорой атлаа өөрийнхөө үр хөвгүүдээс ингэж хүсэж байгаа юм бол бурхан агуу атлаа биднийг бүтээсэн атлаа тэгж хүсэхгүй байх юм гэж юу? Өнөөдөр та бидний амьдралд маш олон асуудал байгаа. Тэр бүх асуудлыг түр хойш нь тавиад өнөөдөр бүгдөө эзнийхээ өмнө би яг хувь хүнийхээ хувьд бат дорж дулам хэм байдیں۔ Хувь хүнийхээ хувьд зүрхээ бүгдээрээ нээе. Зүрхээ нээлттэй байлгая. Тэгээ эзний өмнө зүрх сэтгэл дотроо түүнийг хүндэлцгээе. Таны одоо байгаа байр суурь, одоо эдэлж хэрглэж байгаа зүйл, та юутай байгаа, та ямар боловсралтай байгаа, та ямар амьдралын туршлагатай, ямар зовлон эдэлсэн, бусдаас илүү юу туулсан тэр бүх зүйл байдлыг байхгүй. Бидний гадаад байдал, бидний юу туулсан энэ бүх зүйл эзэн таалагдах ямар нэгэн шалтгаан болохгүй. Харин миний зүрхэнд эзний гэсэн хүсэл байна уу гэдэг хамгийн чухал. Амен. Тиймээс бүгдээрээ эзнээс имэхийг хамгийн түрүүнд сурцгаая.
Эзнээс эмээхийг сонгодог байцгаая. Амьдралын үйл явдлууд дээр би энэ шийдвэрийг гаргахдаа эзнээс эмээж гинүү үгүй юу гэдгээ хардаг байцгаая гэж. Амен. Хоёрдугаарт нь 4-8 дугаар ишлэлээр хэлсэн байна. За нэг бас Самуэль чинь Бэтлехемд очиод Есегийн хөвгүүдээр очиод хамгийн эхлээд том хүүг нь харсан тийм. Элиабыг харсан. Элиабыг харсан чинь тэнцээ яг л тийм бас нэг Саул шиг тийм бие бэлтэр сайтай тийм эр хүн байгаад байгаа байхгүй. Есүс ч гэсэн тэрийг ойлгож ирсэн тийм. За ер нь бол за хамгийн уугнаа тийм хамгийн лагига тийм хаан болох боломжтой хамгийн одоо шаардлага хангахц хүүгээ харуулж байгаа байхгүй хамгийн эхлээд. Тэгээ Самуэлийн тэнцээ бодол явж байгаа тийм. Элиабыг харангуйтаа за энэ яг мөн байна гэж. Энэ яг мөн байна. Яг мөн байна гэж хүрэхэд хүрсэн зүйл нь юу гэхээр нөгөө харагдах байдлаа байхгүй. Элиабын харагдж байгаа байдал. Саулыг ч гэсэн яг тэгж сонгосон шин. Харагдах байдал. Энэ хүн л яг хаан байж чадна гэж. Гэтэл 7 хүүг нь долуулаа тий. Самуэлийн урд дуур явахад эзэн гэсэн. Наад бол ч биш ээ гэж. Наад бол ч биш. Би мөхөс хүнтэй адилхан гаднахыг хардаггүй, нурууны өндрийг хардаггүй, би харин зүрхийг хард юм аа гэж. Зүрхийг хард юм. Тэгэхээр хоёр дахь хэсэгтэр бид нэр ингээд эзэнд зүрхээрээ таалагддаг нэгэн байхын тулд бидний сурах ёстой дараагийн зүйл бол энэ зүрх сэтгэлээ бид нэр торддог байх хэрэгтэй. Зүрхээ торддог байх хэрэгтэй. Бид нар олон удаа ингээл юу гэдгийг христч амьдралынхаа хувьд одоо форматын хувьд тий хэлбэрийн хувьд олон зүйлийг сурдаг. Шинэ Магдалины дуу сурдаг. Библийн ишлэл цээжилдэг. Тэр ч байтугай Библийн сургуульд ордог. Эсийн бүлэгт ордог, эсийн бүлэгт явдаг, эсийн бүлэг удирддаг. D5-д ингээд хамрагддаг, дагалдагч бэлддэг, тий удирдагч болдог. Ингээ форматын хувьд бид нар айгүй олон зүйл ингээд сурдаг. Айгүй өөрийгөө тий харагдах байдлын хувьд өөрчилдөг. Харин хэр их би өөрийнхөө дотоод хүнийхээ хувьд, зүрх сэтгэлийнхээ хувьд эзэн таалагдахын төлөө арга хэмжээ авч байгаа. Энэ зүрхээрээ би эзэн таалагдахын төлөө би яг юу хийж байгаа вэ? Миний дотор хүн үнэхээр өөрчлөгдөж байгаа юу? Эсвэл би зүгээр гадаад байдлаараа л илүү олон юм сураад байгаа юу? Тэгэхээр бурхан бидний зүрхийг үнэхээр харж чаддаг, харахыг хүсдэг, бас зүрхээрээ өөрт нь таалагддаг байгаасаа гэж хүсэж байгаа. Одоо манай Библийн сургуульд бид нар бас яг энэ зарчмыг баримтлах гэж хичээж одоо олон жил ингэ явж байгаа. Бид нар оюутнуудаа тэгж хэлдэг. Яг ингэ нэг ориентейшн болоод хичээл эхлээд намар болоод эхлэнгүүд одоо манай оюутнууд төгссөн оюутнууд байна. Юу гэж хэлдэг вэхээр за та нар мундаг сурж олноо. Та нар потенциалтай байж олноо. Та нар Библийн дээр хичээлүүд аягүй сайн сураад бүгдэн дээр нь ээж гарч олноо. Агт эцсийн дүнд та нарын хандлага чинь дүгнэгдэн шүү гэж. Би дандаа хэлдэг. Бид нар бүгдээрээ л тэгж хэлж. Бид нар мянга их сайн сайхан юм сураад, мундаг тэ Библи сураад, теолог сураад, хуучин гэрээ сураад, шинэ гэрээ сураад, систем теолог сураад, Библийн теолог сураад, түүхэн теолог сураад, чуулганы теолог сураад, энэ бүх зүйлийг сураад тэгээ миний хандлага өөрчлөгдөхгүй бол уучлаарай. Та төгсч чадахгүй гэж хэлдэг. Яг энэ зарчмын улмаас манай сургуулийг төгсч чадаагүй хэд хүмүүс байдیں۔ Дүнгууд нь бүгдээрээ хангалттай. Бусад бүх хийх ёстой юмуд нь хангалттай, даалгаврууд нь хангалттай. Гэтэ юугаараа тэнцэг вэ? Хандлагаараа тэнцэг. Дотоод хүн нүрслэгдэг. Тэгэхээр энэ өөрөө Библийн зарчим байгаад байна. Тэгэхээр олон удаа бид нэр зүгээр ингээд өөрийгөө би харагдах байдлаараа баталж чаднаа гэж хүмүүс юм боддог бол харин эзний өмнө бол тийх боломж байхгүй. Эзний өмнө бол бид нар харагдах байдлаар хизээч батлах боломж байхгүй. Марк номын 3 дугаар бүлэг дээр эзэн Есүс Христ ингэж хэлсэн маа. Энд 31-ээс 35-ыг би уншиж байгаа. Есүсийн их болон дүүнэр ирээд гадаа зогсож түүнийг дуудуулахаар хүн оруулва. Есүсийг ард болон тойрон сууж байлаа. Тэд түүнд хараач их дүү нарт нь таныг асуугаад гадаа байж байна гэхэд тэр тэдэнд хариулан хэн миний их хэн миний дүү нар вэ гэд өөрийг нь хүрээлэн суугчдыг харж харагтун миний их ба ахын дүүс энд байна. Бурхны хүслийг биелүүлэгч хэн боловч миний ах ихч дүү нар минь гэлээ гэж. Өөрөөр хэлбэл юу хэлсэн бэ гэхээр эзэн Есүс Христ ч гэсэн маш тодорхой нэг зүйлийг хэлсэн. Есүс таалагдахын тулд, Есүстэй хамт байхын тулд, Есүсээр хүлээн зөвшөөрөхийн тулд ямар нэгэн
нүүр тал харах боломж байхгүй гэж. Харин тэр нь юугаар таалагдах юм бол түүний хүслийг гүйцэтгүүлснээр л таалагдана гэж. Амен. Тэгэхээр бурхан яг энэ Давидыг сонгож байгаа үйл явдал дээр Давидын зүрхийг мэдчихсэн. Зүрхийг мэдчихсэн. Саул хамгийн анхны тэр алдаагаа хийжээд эзэн түүний би чамаас хаанчлаа авнаа. Би өөр хүнийг босгоно гэж хэлэхэд Давид бол тухайн үед бол жоохон хүүхэд байсан. Тэгээ яг энэ цаг үед бол Давид нэг өсвөр насны 15-19 насны л хүүхэд байна. Тэгээ бид нар дараагийн болж байгаа тэр нэг Галиаттай тулдаг түүхийг мэдэж шүү дээ. Галиаттай тулдахад Давид чинь тэр тулааны талбар дээр байдаггүй шүү дээ. Ягаад байгаагүй гэвэл 20 нас хүрээгүй байхгүй. Тухайн үед бол Израиль айрам татхад 20 нас хүрсэн залуучуудыг татдаг байсан. 20-с дээш насныхан. Тэгэхээр Давид тийч байхгүйсэн гэдэг чинь 20 нас хүрээгүй. Балчир байсан. Гэхдээ энэ 15 ойролцоогоор нэг 15-16 насны үед нь яг энэ үйл явдал болсон. Гэхдээ Давид хизээ яг хаан ширээний тэтмийг зүүсэн бэхээр 30 орчим настайдаа зүүсэн байхгүй. 2 дугаар Самуэль нэмдэр. Тэр 15-16 жилийн турш ер нь бол яг тэтмээ зүгөөгүй гэхдээ томилгоогоо авсан байсан. Тэр түүний зүрх сэтгэлийг бид нар энэчээс энэ урт хугацааны турш харж болж байна тий. Тэр ингээл Самуэль ирээл тэр чинь ингээд хамгийн алдартай хүн ирээл бүх ах нарын дунд хамгийн жижигхнийг ингээл тэгээ эвэр бүрээнээс тос гаргаж ирээл за энэ бол дараагийн Израилийн хаан шүүгээ томилчод байхад Давид тэнцээ ингээд ах нартайгаа ингэж харилцуулж та. За би хаан шүү нөхдөө. Би дараагийн хаан шүү аштайгаа харилцаарай. За нэг 5 хоол мол илүү идүүлчээрэй гэл. Тэгж болох байсан уу? Болох байсан. Эсвэл ядаж дараа жил нь Самуэль дээр очингот өнгөрсөн жил над дээр ирээд нэг томилсон доо. Би одоо хизээ яг юугаа титэм мэдмэ зүүх үү? Аль нэг Саултай очиод нэг уулзчмаар их юм. Тэгж болох байсан уу? Болох байсан тий. Яг л тэр нэг баталгаа нь үнэн байхгүй. Тэр чинь томилцсон нь үнэн байхгүй. Гэтэ яг титмээ зүүх хүртэл олон жил явсан. Түүний зүрх сэтгэлийг бид нар мэдчихэж байгаа байхгүй. Харж болно чимсэн. Ямар даруй байсныг харж болно. Эзэн өөрөө л өрөхгүй бол тэр хизээч өөрийнхөө хийхгүй гэдгийг мэдчихсэн. Эзэн өөрөө л тэр цаг хугацаанд нь тавихгүй бол эзэн өөрөө л яг хүссэн тэр цаг момент тэр нөхцөл байдалд нь Давидыг өрөхгүй бол Давид хизээч өөрөөрөө гарч ирэхгүй гэдгийг мэдчихсэн. Тэгээ Галиаттай тулдаг хэсэг дээр ч гэсэн Давидын зүрх сэтгэлийг бид нар мэдчих болно, харж болно. Тинчээ тэ Давид тинчээ ах нартаа ингээ хоол зөөж очиод байж ах нар хөт чи юу хийгээд байгаа юм бэ? Яв чи. Чи яах гэж ийшээ ирсэн? Биднийг харах гэж ирсэн юм уу гэ. Тэгсэн чинь Давид тинчээс ингээ сонссон та ийм юу болоод байгаа юм бэ? Тэр нөгөө Филистес нөгөө Галиат гэдэг амар том битэн нөхөр. Нөгөө Израилийн бурхныг доромжлаад байна. Танаа бурхны ч одоо харъя. Дотроос нэг баатар гаргаад ир. Үзье л та. Филистийн бурхан дийлэх нь үү, Израилийн бурхан дийлэх нь үзье. Тэр чинь яг ингээ бодит байдал дээр харах юм бол ингээ аврах том битэн нөхөр байгаа. Тэгээ бид нар тэр яг түүхээс мэдэж шүү дээ. Израилийн айрмаас Галиатын эсрэг гарч ирэх зүрхэлсэн хүн нэг ч ирэх хүн байсангүй гэж. Нөгөө Саул нь хүртэлтэй нөгөө нэг алдартай хаан хүртэл чинь ингээд сууж байгаа байхгүй. Юу хийхээ мэдэхгүй. Тэгсэн чинь нөгөө 19 те одоо за ихтэй л 19 дөө 19 настай Давид тэрүүгээр явж байгаад ингээд юу болоод байна? Энэ ямар амт нь ер нь те Израилийн бурхныг ингээд хараагаад доромжлоод байна. Яасан том гар вэ гэдэг. Түүний зүрх сэтгэл дотор хар багаас бурхныг гэсэн зүрх сэтгэл байгаа байхгүй. Тэгээ Давид нэг хэлэхдээ Израилийн бурхныг доромжилдог энэ хин бэ гэж хэлсэн. Өөрөөр хэлбэл энэ Саулыг доромжилдог хин бэ гэж хэлээгүй байхгүй. Израиль хүнийг доромжилдог хин бэ гэж хэлээгүй. Харин Израилийн бурхныг доромжилдог энэ хин бэ гэж. Тэгээд за би түлэнтэй тултыг. Тэгээд тэр нэг зүйлийг мэдчихсэн те. Би өөрийнхөө хоныг аврахын тулд арслантай, бартай, баавгатай би тулдаг гэсэн. Тэр тулдах үед бурхан надад хүчийг өгдөг гэсэн гэдгийг би мэднэ гэж хэлдэг. Тийм учраас би одоо энэ Галиатын эсрэг босгод эзэн надтай хамт байна гэж. Түүний зүрхийг бид нар мэдж байгаа. Өөрөөр хэлбэл зүрхээ торддог хүн хамгийн түрүүнд бурхан надтай хамт байгаа гэдэгт итгэдэг. Тэгээ бурхны хүч чадлаар аливаа асуудалд ханддаг. Үүнийг нь бурхан мэдж байгаа учраас тэр хүнийг цаг нь болохоор өргөмжилдэг. Харин бид нар цаг нь болоогүй байхад нөгөө цаг нь болоогүй учрлын төлөө гэдэг шиг ингээд талчганаад байдагтай ингээл одоо намайг одоо яг ивэгээд өгөөч, одоо яг хангаад өгөөч, одоо яг бүтээгээд өгөөч. Би өнөөдрийн баярын цуглаанд яг итгэмжтэй очиж тэг гараад ирэнгүүт миний асуудлыг шийдэд өгөөч гэл. Дандаа өөрийгөө бод. Дандаа өөрсдийгөө бод. Тэгээ Саул дээр Самуэль ирээд эзэн танаас өөрийнхөө оршууг авсан. Одоо энэ цагаас хойш та хаан биш байх байсан. Таны эзний оршуу тантай байхгүй шүү гэж хэлсэн чинь Саул тэнцээ гимшиж болох байсан гэтэл гимшээгүй. Яадаг гэж Самуэль руу Самуэлийг шууд ингээд
Тэ явахаас өмнө хормоносын зургуудаа бити явал та. Бити явал та. Та явчвал энэ хүмүүс чинь намайг тоохоо болчих штэ гэж. Бид нар яг амьдрал дээр ингэж ханддаг байхгүй. Хин нэгэн хүн надтай хамт байх юм бол би бусдад хүлээмжшөөргөнө. Хин нэгэн хүн миний амьдралын баталгаа гэж. Би танд хэлэх үү? Бидний энэ өнөөдрийг хүртэл энэ л надад байхгүй болохгүй, энэ хүн л надад байхгүй, энэ хүн л миний стай эцсийн найдвар гэж бодож байгаа. Тэр бүх зүйл чинь цаг хугацаатай. Харин бидний эзэн л бат найдвартай. Амен. Тэгээ бид нэр мэдэн штэ тэ нөгөө фарисей хүн Филиппсын эмэгтэй хоёр өргөл өргөж байгаа, сүмд өргөл өргөж байгаа түүхийг мэдэн бүгдээр л мэдэн штэ. Тинчээ фарисей нь яадаг вүлээ? Тинчээ ингэ сүмд очиод тэр нэг хүүдийтэй мөнгөө ингээл аваачаал тэгээл ингээл амар чанга дуургаал чанга орилол залбираал тэрүүгээр нэг хүмүүсийн анхаарал татаал. Тэгээ Израилийн сүмчийн өөрөө ингээд дотгошоо яваад оронгууд ингээд олонний хэсэг гэдэг нэг хашаан дотор ингээд олонний хэсэгтэй. Олонний хэсэг дотор ингээд яг ингээд нөгөө юунууд энгийн ардууд нь тэнцээ ингээд 8 хийгээд өргөл мөргөх юмудаа ингээд аваад тэр үр ингээд байж. Тэгээ багнаас цаашаа ингээд цаашаа явангууд тахлын хэсэг байгаа. Тахлын хэсгээс цаашаа ингээд өргөлийн хэсэг байгаа. Өргөлийн хэсэг нь яадаг вэ гэхээр эн чинь ийм том нэг ийм цар шиг нэг юмтай. Тэрэндээ ингээд тэр нь ингээд юугаар хийцэн. Одоо металлаар хийцэн ингээд цан шиг дуурдаг. Тэр нь ингээд юм асангууд гэж шажигддаг байхгүй. Нэг слот гэдэг нэг 770 л үүд ч тийм. Тэр нь ингээд шагналанд буухаар ингээд сарх гэж ундаг шүү дээ. Яг тэр шиг дуурдаг байхгүй. Тэгээд тэр чинь ингээд доош ингээд нэг юм нэг хоолоогоор одоо юу шиг бронк шиг юм хоолоогоор ороод 12 тийш ингээд салж ордог байхгүй. 12 тийш хуваарлагдаж ордог гэсэн. Тэнгүүд нөгөө фарисей чинь тэнцээ яг нөгөө нэг бүх хүмүүсийн анхаарлыг татах гэдэг шалтгаан тэр байхгүй. Гараа өргөл. Зөө эзэн минь ээ, юроосонд баярлаа. Энэ юу орлоо тань даа гэсэн чинь нөгөө юутай хүүдийтэй зооснууд асгаж байгаа. Тэг нэг доор ингээ хийчихгүй. Нэгээр нөгөө тэг шажигнаал доош ороод байгаа шин. Шажигнаал ороод нэг замаар ороод 12 тийш орж. Асар их чимээ гарч байгаа. Хүн болгон тэрийг хараад ямар амар өрөөгцсөн бэ? Ямар гоё юм бэ? Энэ фарисей үнэхээр бурхан тайртай юм байна. Энэ хүн ингэж өргөж байгаа юм чинь. Ёо гэлсэн гэл. Шагшраал. Тинчээ хажуухан талд нэг Филиппсын эмэгтэй өөртөө байсан хоёрхан зис зоос. Зис зоо шүү дээ бүр зис зоос. Тэр зис зоос чи юу ч биш байхгүй үнэндээ бол. За хуцаа яач салгачаа. Хичээд гарч байгаа хуцаа ярих уу? Хоёрхан зис зоос. Үнэндээ бол яг өөр хүмүүсийн хувьд тэр хоёр зис зоос бол юу ч биш байхгүй. Зүгээр бохны л мөнгө байхгүй. Бохны л мөнгө. Гэтэ тэр эмэгтэйд бол бүх юм нэс. Тэр хоёр зис зоосоор л тэр өдөр амь зоох хэвчээс. Тэгээд тэр эмэгтэй яасан мэхээр эзний юм чимээгүйхэн ирээд өргөлөө өргөсөн. Би өргөж ин ч гэж хэлээгүй. Би өргөлөө шүүч гэж зарлаагүй. Зүгээр л өргөсөн. Есүс тэрийг нь хараад энэ эмэгтэйн өргөл эзэн таалагдсан гэж хэлж байна. Өөрөөр хэлбэл бидний амьдрал яаж харагдаж байгаа нь эзэн тийм чухал биш. Харин миний дотор юу байгаа вэ? Миний доторх зүрх сэтгэл ямар байгаа гэдэг нь эзэнт хамгийн чухал. Бүгдээрээ зүрхээ шалгацгаая өнөөдөр. Зүрхээ шалгацгаая. Эзний өмнө ирэхдээ таны зүрх ямар байгаа вэ? Таны дотор бардамнал байна уу? Сайрхал байна уу? Хорсол байна уу? Зэвүүцэл байна уу? Муу Есүс гэж бодож байна уу? Нэг юм ингээ намайг өрцсөн, ирэхгүй бол болохгүй гэж бодож байна уу? Эсвэл станер яаж хийж байгаа л хүн хатан залбирч байгаа л энийг юм биелүүлээд авъя гэж бодож байна уу? Эсвэл үнэхээр чин сэтгэлээсээ эзэн та өөрийнхөө зүрхний мухарт те эзэн би үнэхээр гимтэй хүн намайг уучлаач гэж ирж байна уу? Миний харагдах байдал хэдийгээр бусад хүмүүстэй гоё харагдаж байгаа ч гэсэн би зүрхнийхээ мухарт таны өмнө гим нүгэлтэй гэж ирж байна уу? Хинт ч хилдэггүй, хинт ч харагддаггүй гим нүгэл миний дотор байгаа гэж ирж байна уу? Эсвэл надад нэг өөрчлөлт өгөх юм байхгүй яах вэ те? За яг энэ хажуу сууж байгаа нөхрийгөө бол би арай гайгүй гэж бодож байна уу? Уучлаарай. Эзэн таны зүрхийг харж байгаа. Эзэн хизээш нүр талаардаг. Эзнийг хуурах боломж байхгүй. Хинч те миний зүрх бол цэвэрх гэж хэлчихэд дотроо бохир чигээрээ яваад эзнийг хуурах боломж байхгүй. Тийм учраас эзэн яг Самуэльд тэрийг ойлгуулсан. Би мөхөс хүнтэй адилхан хүний нурууны өндөр гадаад зүрхийг харддаг юм аа. Харин зүрхийг нь хардаг юм аа. Наад дотор ч тэр хүүхд талах. Өнөөдөр эзэн таны зүрхийг харахтаа юу ч хэлэх бол. Бүгдээрээ зүрхээ цэвэр байлгахын төлөө, зөв байлгахын төлөө эзний өмнө ирдэг байцгаая. Дотоод хүнээ зүрхээ торддог байцгаая. Амен. Тэгвэл энэ зүрх сэтгэлийг зөв байлгахын тулд бид нар юу хийх ёстой юм бэ? Эзэн Есүс Христ Матай 8:6-гийн 9-10 дугаар ишлэлээр эзний заасан залбирал дээр маш тодорхой хэлсэн. Тийм диинхүү залбир. Тэнгэр дэх бидний эцгээ таны алдар ариунаар дурсдаггүй.
таны хаанчлал ирдэг вэ? Таны таалал тэнгэрчгээ газар бас биелдэг вэ гэж. Өөрөөр хэлбэл зүрхэн цэвэр эзнийг гэсэн хүн бол юун түрүүн Тэнгэрийн хаанчлалыг хайд юм а гэж зааж байна. Тэнгэрийн хаанчлалыг хайдаг. Тэнгэрийн хаанчлал. Өнөөдөр бүгдээрээ энэ газар дэлхий дээр мэдээж ямар нэгэн улс төрийн ямар тий одоо тогтолцоонтор амьдарч байгаа боловч бидний зүрх Тэнгэрийн хаанчлалын төлөө цохилдог байх учиртай. Бурхны хаанчлалын төлөө цохилдог байх учиртай. Магадгүй та ингэж бодож магадгүй юун Бурхны хаанчлал, юун Тэнгэрийн хаанчлал, өөрийнхөө асуудал яа гэж яхад гэж бодож иж магадгүй. Өөрөө л нэг юм муу зуршаалаа салчвал болоо. За болио манай гэр бүл одоо хэрүүл уралд болчихоо сайхан байна гэж бодож иж магадгүй. Энэ бүх асуудлаас ч өмнө бидний хамгийн нэн түрүүн шийдэх ёстой тэр хэрэгцээ бол бид Бурхантайгаа холбогдох явдал. Бурхантайгаа яг эрүүлэр холбогдохын тулд бид Тэнгэрийн хаанчлалын талаар сурах хэрэгтэй болно. Тэнгэрийн хаанчлалын талаар сурах хэрэгтэй болно. Бурхны хаанчлалын төлөө явах тэр хүсэл эрмэлзэлтэй болох хэрэгтэй болно. Тэгэд үүний дараа нэг амлалт байгаа. Тэрний үгээр та нарт хэрэгтэй бүх зүйлийг чинь Бурхан хангана гэжэлсэн. Үүний дараа штэ. Дараа баг. Хэрэгтэй бүх зүйлийг чинь хангаж өгнө гэж. Амен. Тэр эзэн танд сануулж байгаа тэр ариун сүнсний удирдамж, ариун сүнсний чиглүүлгийг бүгдээрээ үнэхээр соргог хүлээж авцгаая. Соргог хүлээж авцгаая. Та өнөөдөр Иесус Христэд жинкнээс итгэж байгаа бол жинкнээсээ. За би бол жинкнээс гэж ярмаар байгаа байхгүй. Ягаад тэгэхээр заримдаа бид нар ингээд зүгээр итгэж байгаа гэж зүгээр ингээд толгоондоо бодоод явдаг. Яг зүрх сэтгэлийнхээ хувьд те сүнснийхээ төвшөнд би яг Иесусд итгэж байгааг гэж асуухаар заримдаа мэдэхгүй байгаад идэх байхгүй. Тэгэхээр та Иесус Христийг үнэхээр жинкнээсээ аврагч гэж хүлээн зөвшөөрж итгэж байгаа бол танд ариун сүнс байгаа. Тэр болцолгүйгээр бидэнд өгөгддөг ариун сүнс байгаа. Хэрвээ танд ариун сүнс байвал ариун сүнс тантай ярьж байгаа. Ярьж байгаа. Таныг энийгээ болоо, тэрийгээ болоо, ингэж өөрчлөгдөө. Тэр хүнийг уучлаа. Энэ харилцааг авраа. Чи зүв бай. Энэ зуршлаа болоо. Үзийн ядалтаа болоо. Энэ завхаарлаа болоо. Энэ гимнүглээ болоо. Энэ шудраг ус байдлаа болоо. Ариун сүнс тантай ярьж байгаа. Тэр ариун сүнсний энэ ятгаланд бид нар итгэмжтэй байж, дуулууртай байх тусам бидний зүрх эзний юм тааллыг олд юм. Амен. Тэр энэ нь өөрөө бидний Тэнгэрийн хаанчлалыг эрен хайж байгаа тэр зүрх сэтгэлийг харуулж байгаа. Чухал шинж тэмдэг байна. Хамгийн сүүлд нь 9-13 дугаар ишлэлээс харцгаая. За ингээд Давидыг тосолсон. Ах нарын дунд тосолсон. Тэгээд хамгийн сүүлд нь эзний сүнс Давид дээр буваа гэж. Тэр өдрөөс эхлэн эзний сүнс Давид дээр буваа гэж үг явж байгаа. Зүрхэн эзэн таалагддаг хүн эзний сүнсээр удирдуулт юм аа. Эзний сүнсээр удирдуул. Өөрөөр хэлбэл эзний сүнсээр удирдуулахгүйгээр энэ дотоод хүнийхээ хувьд таалагдах боломж байхгүй гэж хэлсэн. Бид нар Никодемыг мэдэн шүү дээ, тийм. Никодем чинь хуулийн багш алдартай хүн байсан. Ер нь бүгдийг хуулийн багш гэдэг чинь юу гэхээр бүх хуулийг мэддэг л гэсэн үг. Дээтүүл номын 613 тэр хууль заалтыг бүгдийг нь мэддэг. Бүр тэгээ заадаг тийм үү. Тэгээ Никодем шөнөөр ирдэг тийм Есүс тэр ирээд. Есүс тэр ирээд тэгээ Есүс ирэн гэдэг. Чи хуулийн багш байж чи өөрөө хууль заадаг юм байж чи хуулаа өөрөө мэдээгүй штэ. Ойлгохгүй штэ. Чи ямар сонин нөхөр вэ гэж асуусан. Чи хууль заадаг атлаа миний ярьж байгаа зүйлийг ойлгохгүй юу? Есүс юу гэж хэлсэн мөлий? Хүн тэ хин нэгэн хүн хэрвээ ус эсвэл сүнснээс дахин төрөх юм бол тэр хүн Тэнгэрийн хаанчлалд орохгүй гэж хэлдэг. Тэгсэн чинь Никодем гайхдаг. Юу гинэ? Ямар сони? Би одоо ийм том болцсон. 90 цент хүрсэн. Нас биенд хүрсэн ийм тэ хөгшин нөхөр өжиж яаж би ээжийнхээ хэвлэр дахиж орох юм бэ гэж бодоод. Яаж ээжийнхээ хэвлэр ингэж орох юм бэ? Би яаж тэнцээс дахиж төрөх юм бэ? Тэнгүүт нь Есүс тэгдэг. Чи хууль заадаг байж чи бүгдийг мэддэг байж энийг ойлгохгүй байх гэж. Өөрөөр хэлбэл Никодем Есүстэй сувг таараг. Вайб таараг. Тэгэхээр энэ ч нэг тодорхой зүйл харагдана. Юу вэ гэхээр хүн сүнсээр л удирдуулах юм бол бид юу мэддэг байх нь бас хэн байх нь огт хамаагүй болчиход байгаа юм. Сүнсээр л удирдуулах юм бол ариун сүнсээр удирдуулах юм бол бид нэр үл итгэж хүмүүсээс маш том даваа тал бидэнд байгаа шүү дээ. Тэр бол Бурхны сүнс бидэнд байгаа байхгүй. Бурхны сүнс бидэнд байгаа. А тэгээд яг амьдрал дээр гараад ирэхээр яг үл итгэж хүмүүстэйгээ ялгаадах юм байдаггүй нь хамгийн харамсалтай. Яагаад гэвэл бид нар ариун сүнсээр тэр Бурхны сүнсээр удирдуулахгүй байгаад асуудал гараад байгаа. Тэгээ Есүс Никодемд хандаж хэлэхдээ
Хин ус болон сүнснээс эсдүүр нь Бурхны хаанчлалд тэр үл орж чаднаа гэж. Никодим бүгдийг мэдчихсэн. Бүгдийг судалсан байсан. Бүгдэд хүлээн зөвшөөрөгдчихсэн. Шашны агуу зүтгэлтэн байсан. Хинч тэр хүнийг гаднаас нараад энэ хүн л аврагдсан да гэж бодож ирсэн. Гэтэ тэр хүн сүнсээр дахин төрөх тухай ерөөсөй ойлгохгүйсэн. Сүнсээр удирдуулах тухай ойлгохгүйсэн. Тэр бүгдээ эзний өмнө хариун сүнсээр удирдуулж энэ зүрх сэтгэлээ бүгдээ цэвэрлдэг байцгаая. Хариун сүнсээр удирдуулж зүрхээ ариусгадаг байцгаая. Гадаад байдлаа өөрчлөхөөс өмнө, гадаад төрхөө шинчлэхээс өмнө, бусдад өөрийгөө гадаад байдлаараа баталж харуулахаас өмнө эхлээд зүрхээ бүгдээ эзэнд батлая. Зүрхээрээ батлая. Өнөөдрийн хүртэл таны амьдрал хин нэгэн хүнээс, ямар нэгэн үйл явдлаас, эсвэл эд баялгаас, эрх мэдлээс хамааралтай байж тэр нь таны амьдралын баталгаа байсан бол би та бүхэнд нэг үнэнийг хэлье. Тэр чинь цаг хугацаатай шүү. Цаг хугацаатай. Харин бидэнд мөнхийн баталгаа байгаа. Тэр бол бидний эзэн Есүс Христ. Та Есүс Христэд найдах юм бол, та Есүс Христэд бүх итгэлээ тавьж зүрхээ түүний өмнө дэлгэх юм бол таны амьдрал сүнслэг амьдралын баталгаатай болно. Таны хараалал Тэнгэрийн усих болно. Энэ амьдралын зовлон зүдүр дуусах үед бидний мөнхийн амьдрал баталгаатай тэр амьдрал руу орно. Амен. Хамтаа судлаасаа босцгаая бүгдээ. Эцэст нь хэлэхэд бүгдээ эзний өмнө өөрсдөө даруусгаж энэ зүрх сэтгэлээ шинчлэх шийдвэр гаргахгүй юм бол хизээч бид нар бүрэн өөрчлөгдөг. Хэрвээ та өөрийгөө Бурхан надаар дутнаа, Есүс надаар дутнаа, сүм надаар дутнаа гэж ивэл үгүй. Хизээч Бурхан хүнээр дутдаггүй. Хүний алдаршуулал Бурханд хэрэггүй. Бурхан бүр маш тодорхой хэлдэг те. Та нар намайг магтахгүй бол, та нар намайг алдаршуулахгүй бол би энэ чулуунуудаас Авраамийн үр садыг босгож ирч чадах тийм хүчтэй Бурхан шүү гэж хэлдэг. Тийм учраас бидэнд сайрхах өөрөөрөө бардамнах ямар ч эрх байхгүй, боломжч байхгүй. Бид нар амьдралын өмнө хүчин мөхсдөг гэдэг хөлөөмжлөх хэрэгтэй. Зовлонгийн өмнө бид нар юу ч биш гэдэг хөлөөмжлөх хэрэгтэй. Тийм учраас жинхэнэ их сурвалжтайгаа холбогдцгаая бүгдээрээ. Зүрхээрээ холбогдцгаая. Энэ амаараа биш. Энэ гадаад байдлаараа биш. Тэгээ би та бүхнийг үнэхээр уриалж байна. Бүгдээрээ бардам зангаа гээцгээе. Эзний өмнө энэ өөрсдийнх нь дотоод тэр сайрхлаа гээцгээе. Бурхан хүнээр дутахгүй. Дахиад хэлье. Чуулган хүнээр дутахгүй. Харин хүн чуулганаар дутдаг, хүн Бурханаар дутдаг байхгүй. Амен. Чуулган пасторудаар дутахгүй. Чуулган үйлчлж байгаа хүмүүсээр дутахгүй. Чуулган үйл ажиллагаагаар дутахгүй. Үйлчлэлээр дутахгүй. Харин чуулган жинхэнэ итгэгч нараар дутдаг байхгүй. Жинхэнэ итгэгч нараар дутдаг. Би таныг жинхэнэ итгэгч болохын төлөө өөрийгөө хүчлээсэй гэж хүсэж байна. Өөрийгөө зориулаасаа гэж хүсэж байна. Өнөөдөр хүртэл танд хоёр нүур байсан бол та хоёр нүрээ та эзний өмнө ирээд улаа. Түүний дотор хүн таны өмнө жинхэнэ дүр төрхөөрөө гарч ирдэг байгаасаа гэж. Хамтаа эзний өмнө ирцгээе. Тэгээ та яг одоо эзний өмнө ирээд өөрийнхөө төлөө залбираарай. Та хэн нэгэн хүний төлөө биш харин өөрийнхөө төлөө залбираарай гэж таныг уриалж байна. Эзэн минь та миний зүрхийг шалгаач. Миний зүрхийг цэвэр байлгаач гэж. Миний зүрхийг өөрчлөөч, эдгээгээч. Би харагдах байдлаараа биш. Харин зүрхээрээ тань таалагдахыг хүсэж байна гэдэг эзний өмнө ирцгээе. Та яг одоо эзний өмнө ирээрэй. Бүх бүтээлүүдийн эзэн бүрэн хүслээ та гүйцээж
Амлагдсан нутгийгтэй эзлээ сонгогдсон үеийнхнийг босгож хүч чадалтай илэрхий Өдөр амд 2 гараад ишүүл эзнийг хөндөлцгээе. бүх бүтээлүүд тань хүсч байна бидээ тосоо асгаж өгөөч яг одоо тэр цаг мөн байна энэ өргөө таны зүрхүүч бэлхаа энэ газраас үнэстэй үрдэх хүрээ Instani examiner tarha Instani sarade jiba Idurugo tani surhuch bekha In gazera sumneste urte Instani examiner tarha Instani sarade jiba Эзэн бид таныхаа өмнөрж гуйн залбирч байна. Биднийг хайрлаж, биднийг сонгож, биднийг аварсан таны хайр инрэл өршөөл нэгүслийн төлөө танд баярлалаа. Өнөөдрийг хүртэл хүртэж амьдарч байгаа бүхэл зүйлсийн төлөө танд баярлалаа. Таны нэгүсэл байсан учраас, таны нэгүслийн улмаас бид нар маш олон зүйлсийг хүртэж, авч, бас амсаж, олон зовлон бэрхшээлийн ард гарч өнөөдрийг хүрсэн билээ. Есүс эзэн бид танаас гуйж байна. Бид зүрхээ таны өмнө өргөж байна. Бидний зүрхийг шинчлээч. Бидний зүрхийг өөрчлөөч. Эзэн бид өнөөдрийг хүртэл эзэн таны өмнө итгэмжгүй байсан бол, дуулуургүй байсан бол зүрхэндээ гим нүглийн толботой мөртлөө гимгүй юм шиг хоёр нүур гаргаж байсан бол эзэн та биднийг уучлаарай. Та бүгдийг мэддэг. Танаас нуух юу ч байхгүй. Таныг хуурах ямар ч боломж байхгүй. Таныг аргалах ямар ч боломж байхгүй гэдгийг бид хүлээмжшүүлж байна эзэн. Есүс эзэн таны өмнө амьд өгч болгон ирж байна. Яг энэ цаг мөчид таны өмнө амьд өгч болгон ирж байна. Та бидний зүрхийг шинжилээч. Бид зөвхөн танаас имэж амьдрмаар байна. Бид зөвхөн танаас хамааралтай амьдрмаар байна. Таныг хөндлөж, таныг имэдгийнхэн улмаас амьдралынхаа шийдвэрүүдийг гаргадаг баймаар байна. Бид гадаад байдлаа торддог шиг дотоод хүнээ ч гэсэн торддог нэгэн баймаар байна. Сүнслэг хүнээ босгон байгуулахын төлөө, сүнслэг хүнээ хүчрэгжүүлэхийн төлөө, сүнслэг хүнээ зөв байлгахын төлөө, төлөвшүүлэхийн төлөө арга хэмжээ авдаг, торддог нэгэн баймаар байна эзэн минь. Харин аав минь таны сүнс бидний удирддаг байх болтугай. Бидний бодол санаа биш, бидний мэдрэмж биш, бидний хүсэл тачаал биш. Харин таны сүнс биднийг удирддаг байх болтугай эзэн минь. Таны сүнсээр удирдуулдаг болоход та туслаарай. Тинхүү та өөрийн нэрийг алдаршуулах болтугай эзэн минь. Баярлалаа Есүс. Эзэн тэг өнөөдрийг хүртэл эзэн таны өмнө ирж зогсож байхдаа бид давж гарч чаддгүй олон асуудал байсан. Тэдгэр бүх асуудлыг давж гарахыг хүсэж байна. Олон муу зуршлуудаа болохыг хүсэж байна. Олон гэмт байдлуудаа салахыг хүсэж байна. Өөрөө өөрийгөө өөгчүүлж, өөрөө өөрийгөө даврааж Бурхан намайг уучлан, Бурхан намайг мэдж байгаа гэж гим нүгэл дотроо даварч ирсэн бол та биднийг уучлаарай эзэн минь. Өөрөө өөрийнхөө амьдралын Бурхан болгож би бүгдийг мэднэ гэж бодохдоо өөрийнхөө дуртай зүйлийг үлдэж таны таалалд нийцэхгүй зүйлсд ороосолдож явсан бол та биднийг уучлаарай. Завхаарч байсан бол уучлаарай. Хээл хахуул өгч байсан бол уучлаарай. Зөвхөн өөрийнхөө эрх ашигыг эрэлхийлж бусдыг хохироож байсан бол уучлаарай. Өөрийгөө алдаршуулахын төлөө олон зүйлсийг, олон буруу зүйлсийг хийж байсан бол уучлаарай. Хайртай хүмүүсээ гомдоож байсан бол уучлаарай. Хүчрхийлж байсан бол уучлаарай. Зүрх сэтгэлийг шархлуулж байсан бол та биднийг уучлаарай. Бид таны үгийг сонсдог ч гэсэн амьдрал дээр бодиттой өөрчлөлт гаргадаггүй байсан бол та биднийг уучлаарай. Бид таны өмнө ирээд залбирахдаа
Зөвхөн өөрийнхөө төлөө залбирч байсан бол та биднийг уучлаарай. Зөвхөн энэ амьдралынхаа сайн сайхны төлөө залбирч байсан бол та биднийг уучлаарай. Харин бидний залбирал шинжлэхдэх болтугай. Биднээр дамжуулж таны хаанчлалт хэлэх болтугай. Бидний амьдрал дээр бидний биш таны хүсэл биелэх болтугай. Есүс эзэн, та биднийг өөрчлөөч. Та биднийг сэргээгээч. Та биднийг шинжлээч. Та биднийг эдгээгээч Есүс ээ. Бидний зүрхийг эдгээгээч. Таны хүчтэй мотор бидний зүрхэнд хүрэх болтугай. Тийхүү амьд үг чуулганаар дамжуулж таны нэр алдах болтугай. Есүс танд баярлалаа. Биднийг сонгосонд баярлалаа. Биднийг дуудсанд баярлалаа. Энэ газар байгаа таны хайртай охид хөвгүүдийн дээр эзэн би таны өрөөлийг тунхаглан залбирч байна. Амьдралын өдөр бүр дээр эзэн таны сүнс, таны ариун сүнс өрөөлөө болгох болтугай. Мэргэн өдөр думжаа өгөх болтугай. Мэргэн чиглүүлгээ өгөх болтугай. Олон муу зүйлсийг давж гарах хүч чадал нь таны сүнснээс ирэх болтугай. Баярлалаа эзэн минь. Яг одоо би таныг өрөөн залбирая. Та өрөөлийг хүлээн аваарай. Их эзэн таныг хамгаалж өрөөх болтугай. Их эзэн таны дээр өөрийн нүрийг гэрэлтүүлж танд өршөөнгүй байх болтугай. Их эзний тусламж таны дээр байж танд амар тайвныг өгөх болтугай. Эцэг, хүү, ариун сүнсний нэрээр өрөөн залбирлаа. Амен. Амен. Эзэн талдрыг өргөцгөөе. Амен. Эзний өмнө зүрхээ даруухан байлгаарай. Зүрхээ зүв байлгаарай ах дүүсээ. Эх 7 өдрийн ажил үсэг бидний эзэн өрөөх болтугай.